За, hi guys. Яг ч байлаа. Бид хэд сая Анугийн хонхны хоёроос гарч ирээд байж байна. Анугийн хонхны хоёр дээр юу болсныг Jason JL хоёрын vlog-ноос үзээрэй тэгээд. Бид хоёр бол тэр үед бичсэнгүү vlog мөргөлдүүлээ яах юм л доо тий. Бид хоёр өнөөдөр шүднийхээ дэлгэмэл зургийг авахуулаад тэр нэгээд бүх шүдийг ингээд дэлгээд харуулчихсан юм байлээ. Тэгээд шүднийхээ эмнэлэг дээр очиж аппаратаа яаж зүүх зөвлөгөө аваад, тэгээд аппарат зүүх цагаа аваад. За, одоо юу гэсэн ялс нэг юм идчихээ тэгээд өнөөдөр ярьж байхад аймар халуун, дээрээс нь түгжрэлтэй өдөр байна. Халуун хөгжилтэй өдөр үү? Түгжрэлтэй. Түгжрэлтэй ёо, би бас гайхлаа ш, тэгээ хэлсэн болов гээд. Гайхаж. Өнөөдөр халуун өдөр байна, бас хөгжилтэй. Сая юм ярингаа идчихсэн байхгүй юу? Тэгсэн чи зүгээр өөрийн мэдэлгүй бүр аймар идчихлээ. Ядаж зах тэгээ халуун өдөр хэд зүдийдсэн бүр ёо. Одоо халуун машинд яаж явна? Нөгөө хэдээс дөнгөж сая салчлаа. Сайн байна уу? Сайн байна уу? Машин дээр орчих. За, ороод ирсэн байна. Нэг чанга ирж болохгүй нэ. За, ирсэн. Тэр зураг авахулж гараад ирье. Өө, очтой. За, бид хоёр сая гараад ирлээ. Тэгсэн чинь сая зураг авч байгаа байхгүй юу? Аймар мангар цаа ингээд нэг юм хазуулаад ингээ тэгснэ ингээд нэг хоёр юм ингээд толгой тойроод тэгснэ дахиад нэг өөр газар очсон чинь нэг хоёр аймар шавх үзүүртэй юм ингээд чих рүү хийгээ нагаад Ингээд яг урдаас ингээд толь заяа. Тэгээ ингээд толийн үүдээс ингээд харахгүй зогсож байгаа байхгүй ингээд өөрийгөө хараад айр. Яг урд ингээд ийм аймар ойрхон толь тавьц тэгэл ингээл өөрийгөө хараад нөгөөх юм чих рүү орц тэгэл инеэх гээл ингээ суугаад тэгээс ёо. Анх удаа ийм зураг авахулж байгаа. Харин тий. Тэгээд зураг авахулсан тий. тий. Юу ч гараад ирсэн байна. Одоо тэгээд бид хоёр нэг гоё юм хийх гэж байгаа юу ч очиж байгаад ярьж өгье. За, яг одоо юу хийх гэж байна вэ гэхээр нөгөө би позитивгээ сургалт байдаг шүү дээ. Бид хоёрын багшлах. Тэрний тэр багийн хүмүүс маань хүмүүст ингээд сургалтаа танилцуулаад явж байгаа. Тэгээд 3 4-өөр болоод. Тийм, хүний тоо дутагдаад тэгээд бид хоёр жоохон тусламж үзүүлэх гэж байна. Залуучууд их цуглардаг газар дээр очиод ингээд хүмүүс дээр сургалтаа тайлбарлаад ингээд жоохон маркетинг хийгээ явна гадуур. Одоо багийнхаа хоёр хүнтэй уулзах явж байна. 10 жилийн хүүхдүүд байвал аягүй сайн тий. Аа. За, би тэд орж ирээ байж байсан чинь хүүхдүүд байдаггүй. Тэгээд ямар ч хүүхд орж ирэхийг хүлээгээд байж байна. Сайн үгээрээ. Бид хоёртой цуг танилцуулах хүмүүс маань. Бид хоёр бол зүгээр дагалдаа одоо бол. <laughs> Манай хоёр мэргэжилтэн энд байна. Баг баг болоод хуваагдаад явж байгаа. Тэгээд манай багийн бид дөрөв байна. Сайн уу? Манай 500 мянган төгрөгөөр хэдэн сургалтанд орно гэж байна. Одоо 1 2 2 Тийм. 500 мянган төгрөгөнд бол нэг сургалт ер нь бол хамгийн дээд талын 3 сургалт явж болох юм байна. За, тэгвэл та нар нэг сарын хугацаанд яг хамгийн дээд талын хэдэн сургалтанд зэрэг явж чадах вэ? Ганцхан сарын хугацаанд. 2 2 3 Яг юун тухай яаж байгаа вэ гэхээр Be Positive гэдэг хөтөлбөр байгаа байхгүй юу? Энэ болохоор нэг сарын турш 6 сургалтанд 500 мянган төгрөгөөр сурах сургалт. Тэгээд энэ сургалт маань болохоор дотор яадаг вэ гэхээр бүжиг багшлаа та бүхэнд гоо зүйн хичээл маш олон зүйлийг заана. Тэгээд дараагийнх нь болохоор математик буюу санхүүгийн боловсрол, Голомт банкнаас тэгээд Лэнд яг залуу хүмүүст яг бидний насныханд яг ямар хэмжээний санхүүгийн боловсрол хэрэгтэй вэ гэдэг тухай бид нар заана. За, тэгэхээр бид хоёр эн чинь Гачуурт дээрээ байж байна. Угаалж байна. Тэгээд бас нэг зорилго нь би нэг зурганд орж байгаа. Тэгээд унтралтай цуг ирсэн. Ойрд ямар ч байсан агаарт гараагүй. Ер нь агаарт аймар их ялаа шумал байдаг юм байна уу? Тэгээ ажиллаар ч гэсэн хамаагүй агаарт гарчлаа. Юу аштай вдэ. За, өчигдөр бол сая яг та нарын үзсэн хэсэг биччихсэн чинь батарей минь дууссан. Ер нь бол аюу хэцүү штэ тэгэл жоохон юм бичиж байгаа батарей дуусал тэг ямар ч аргагүй болч. За тэгэл болж байгаа. Утсаар бичихээр бас хэцүү те. Яаж ч бид хоёр хоёулаа ханиад хүрсэн. Хамар битүү тэгээ нэг юм гуншихын яриад байгаа юм. Харин тийм ингээд Бэлэр гуншихан. Энэ хэсгэн дээр өргөлт аваад байгаа тий. Салхинд гарч байгаа юм шиг харагдаж байгаа би. Ялаа суучлаас. Йоо, бүр аймар зүгийн мүгийг дуугарч байгаа. Аймар ёо. Гэтэ энэ модон дундуур явах аймар аюултай шүү дээ. Ер нь аймар аюултай. Яг ингээд модон дундуур явж ангууд ингээд нүүрэн дээр аалзны тор гээл маа гээл наалтч. Энэ хавийн байгалыг хальт харуулах уу? Яг байдаг л байгаль л та их тий. Удаан ийм газар ирээгүй болохоор аягүй гоё юм. Тэг бүр аймар халуун. Та нарт камеран дээр харагдахгүй ч магадгүй. Энд чинь зөндөө жижигхэн нисдэг амьтад. Ам хамар руу ороод. Гэтэл яах вэ? Агаарт гарч байгаа гоё нөө. Тийм, сайхан байна уу? Яг энэ юунд бас хажууд бас юу заяа гол. Голтой. Гол. Тэгээд Одоо жоохон зургаа дуусчаад сэлнэ дээ. Гэхдээ одоо сэлвэл хөлдөж өгөх байх уу? Яа, натня. Тэг хүрч ирээд 2 3 шумбаланд хазуулчлаа сая. Би зүгээр ах хазуулахгүй яваалах. Мэдэхгүй би л өөртөө тээ. За тэгээд юу цэцэг яс зургаа дуусгачихъя. За одоо мэдээ зураг авахулж байна. Ай ай ай. За барьчих уу гартаа. Хэр байна даа? Сайхан байна. Сайхан байна гэнэ. Би бараг бүжгийн бичлэг хийж ин дөө. За ц ц ц. Ингэ нэрэ. Шороон дээр бүжиглэсэн чинь аймар болж шээ. Удаан бүжиглээгүй болохоор жоохон хөдөлгөөн хийсэн чинь аймар хөлөр чинь болцсон уу те. Окей. Зураг дуусцаа. Сайхан байна. Гоё дууслаа. За аймар гоё зураг авчихсан те. Ингээд нэг аймар хэцүү биш за тэгэл ингээл гоё салхинд яг салхинд гарч байгаа юм шиг ингээл инээлч өрөөл юм идэж явж байгаа л тэгэл бүхэлд нэг зураг авалт дуусгачлаа. За одоо буцах чинь хот буцлаа. Нар шингэж чинь. Уул нь яг энэ үед аягүй гоё юм гоё сэрүүхэн те. Түрүүн мэл аймар халуун эсвэл нэг бол аймар салхилаад одоо яг гоё тогтун тэр нэг нартай. Та нар их хэмжээний гоё ус харах уу? Их хэмжээний голыг харалтай яриа. Аймар гоё. Аймар эвгүй мод за энэ юм дээр тогтцоо. Ёо юу ч. Энэ дээр зураг. Тэгснэ аймар гоё юм тэр нэг мөчөр тэр нь ургацаа дахиад мод. Тэр аймар гоё. Тинчээ манай зургийн өнөөдрийн зургийн багийнхан байна. Би ингээд багт орох боломж олдож байна. Сайн аймар тийчээс гүйж очих гэсэн шүү дээ угаасаа ганцаараа. Наа хоёрын влог ингэж явд юм бэ вэ? Тийм, ер нь ингээл влог хийж тэр тэгэл. Би нэг ингэж хийж сурах юм. Тэгээ ийшээ ингэж ярих хэрэгтэй байд юм уу те? Би та хоёрын хамгийн анхны влогийг үзчихсэн. Ханхүү гүнж хоёр яагаад аа. Тэр бүр аймар гоё эдиттэйсэн ш нэрээ. Гэтэ ингээ орж байгаад аймар баяртай. Сая хамт зурганд орсон тэ? Тэгсэн. Хамт зурганд орох тушаа олцсон байдгийг. Манай хотлоо бол зааварчлал явчихсан. Оо ингэж ингэж. Тэгээ ингэчээ тэгчээ одоо тийшээ гээл. За зургийн дараа бол иймэрхүү юм болдог. Ингээл бүх юмдаа хураана шүү дээ. Одоо хураахгүй бүгд бүгд хонно тий. Өө энэ чинь хонох юм байна. Манайхан юмнуудаа цэгцэлж чинь тэгээд бид хоёр очиод туслахгүй бол болохгүй. Тэгээд юудсан энэ удаагийн влог энэ дуусгач те. Дараагийнхаа влогоор уулзцгаая. Тэгээд bye. Subscribe дарахаа битгий мартаарай. Bye. Like and comment. Yeah.